Эзэн тухай хууль одоо бид хэлцэж байна. Тэгэхээр энэ дээр бол яг үндсэн хуулинд орсон өөрчлөлтүүдийг дээд дагуу бид тэн асуудлуудыг энэ хуулийн өөрчлөлтүүд орж ирж байна л да. За энэ дээр бол орсон өөрчлөлтийн нэг бол их хурл бол төрийн эрх барих дээд байгуулах гэж байна. Тэгээ энэтэй холбогдуулаад энэ их хурл одоо өнгөрсөн хугацаанд ямар одоо өөрөктэй яаж ажиллаа, энэ өөрчлөгч байгаа хуучин хууль маань одоо ер нь ямархуу үр дүнгөө өгвөө, энд одоо дүн шинжилгээ мониторинг хийсэн энэний мөрөөр авах арга хэмжээ байдгүй байна уу гэсэн ийм асуулт байна. Үндсэн хуулинд орсон өөрчлөлтийн хүрээнд одоо асуудлыг авч үзмээр байгаа юм. Нэг нь төрийн эрх барих дээд байгууллага юм бол энэ Монгол улсын нэг хөгжлийн асуудал байна. Ер нь цаашдаа яах юм бэ? Одоо өнөөдөр хар жагсаалтанд орлоо гэнэ, саарал жагсаалтанд орлоо гэнэ. Тэр хүний хөгжлийн индекс муу. За тэгээд өрсөлдөх чадварын үзүүлэлтүүд, авилгалын индекс, гадаа дотоод нэр хүнд гэдэг одоо бидэнд бол үнэхээр одоо бас нэг гэгээтэй мэхэл багал байна л да. Тэгэхээр энэ бид одоо энэ улсын урлагийн тухай хуулийг ин хэлцэх явц дундаа энэ улс орны хөгжлийн асуудалд одоо энэ их хурлын үүрэг оройл ямар байх юм бэ? Зөвхөн үндсэн хуулинд орсон өөрчлөлтийн хүрээнд ингээд өөрчлөлт оруулаа явах уу? Энэ 30 жилийн хугацаанд өнгөрсөн энэ үйл явдлаа яаж дүнэлт хийж их хурлын хуулиндаа яаж тусгаж ингэж баталж яана гэсэн ийм асуултыг би асууж байгаа. Асуугаа хүсэж байна. Энд хариулт өгөөч. За лүндэ жанцсан гэсэн. За Баттүмөр гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн асуудал яаж тусглаа олвоо гэж. Тэгэхээр ер нь бол энэ байнгын хороодын эрхлэх асуудлын хүрээ. За дээр нь одоо энэ парламентод ёсоо боловсрунгуй болгоод парламентийн одоо гол ажил бол хууль тогтоох, хянан шалгах, за төсөв батлах, ард түмний төлөөллийг хэрэгжүүлэх гэсэн ийм одоо дөрвөн чиг үүргийн хүрээнд голлон авч үзэж болох юм. Тэгэхээр дөрвөлнгийн нь бол энд бол одоо нэлээ нарийн зааж өглөө. Тийм учраас парламент ёсны хөгжил төлөвшөл хэд бол энэ том одоо алхам болно гэж бид үзэж байгаа. За хоёрдугаарт бол таны хэлсэн тэр өрсөлдөх чадвар, саарал жагсаалт, хар жагсаалт гэдээ яриад юм. Ер нь бол энд тавих хяналтаа одоо бид бол хууль тогтоох гэж хуулийн тоогоор хөөцөлдөөд хянан шалах үйл ажиллагаагаа